Биби, биби, биби. Үргэлж шинийг санаачлагч Lineage Цоошин технологи бүхий Snow Baby Inks-ийг бүтээлээ. Lineage Snow Baby Inks-г нэг дор 5 шийдлийг цогцлоо. Цайруулах, нарнаас хамгаалах, амраах, хөлс дарах, удаан тогтох үйлчилгээтэй тул арьсыг хормын дотор ямар ч өөсөвгүй өнгөлөг болгоно. Lineage Snow Baby олон үйлдэлт Inks. Цасан ширхтийг цариндаа шингээлээ. Хөвсгөр зөөлөн Lineage Snow Baby. Гоо сайхны цогц шийдэл.